Улаанбаатар эхлэлгүүрдэг түшиг престиж шинэ оны баярыг өгтөн охид бүсгүүчүүдэд шинэхэн бэлгээ задлаа. Үнэртний ертөнцийн шилдэгүүд болох Hugo Boss, Gucci, Dolce & Gabbana, Lacoste, Escada брендийн үнэртэй усны 120 мянган төгрөгөөс дээш төгрөгийн бэлгийн багцанд 25 мянган төгрөгийн, 175 мянган төгрөгөөс дээш бэлгийн багцанд 50 мянган төгрөгийн ваучертай худалдаа Улаанбаатар эхлэлгүүрийн 1-р дахралт эхэллээ. Та аль брендээс худалдан авалт хийсэн тэр тасгаараа хөнгөлтөө эдлэх боломжтой юм аа. Ваучераараа та дараагийн худалдаа авалтаа 25, 50, 100 мянган төгрөгөөр хямдруулж авах боломжтой болсон ба. Брендүүдийн хувьд болохоор Gucci, Dolce & Gabbana, Hugo Boss, Lacoste зэрэг Escada брендийн усан амралтаа. Шинэ жилийг дуустал өрчлөв. Үнрээ удаан барих орчиндөө түгээх тарах гээд олон давуу талтай өвөл хавар намар зум болон офис үйлчлэг гээд хаанж түрхэж болдог үнэртэй усныг та бүхэн Улаанбаатар эхлэлгүүрийн 1 давхраас ирж аваарай. Эрхэм үйлчлүүлэгч та өөрийн хүссэн үнэртэн сүрчгээ боломжийн үнээр хөнгөлтэй худалдан авахыг хүсэж байгаа бол яараарай.